10 аймагт дулааны станц барих ажлын тендер 3 дахь удаага зарлагдсан. Бид 3 дахь удаага зарлагдтаа өмнөх 2 тендер амжилтгүй болсон шалтгааныг залруулсан байгаа. 3 багц удагсан. За технологийн үйл ажиллагаанд нөлөөлөхгүй зарим нэгэн ажлын эсвэлээс хассан байгаа. За 2 компани орсон. За өнөөдрийн байдлаар шаардлага хангасан 2 багц дээрээс нь тендерийг үнэлээд үнэлгээний хорооны сандлаа банкд өргүүлсэн хүлээгдэж байна. За 1 багц дээр бол ирсэн тендер тендерийн бичиг баримтын шаардлагыг хангаагүй учраас банктаа зөвшөөрчөд ахин тендер зарлах ажил зохион байгуулна. Энэ хүчингүй болсон багц бол Төв Дундуур аймаг дээр байна. За энэ жилийн хувьд 10 аймгийн дулааны станцтай холбоотой дэд үтсийн ажилд улсын төсөвтөөр 8.8 тэрбум төгрөгийн ажил арга хэмжээг тусгасан. Ер нь бол энэ 10 аймгийн дулааны станц ашиглалтанд орохтой холбоотой Монголын төлөө хариуцж хийх дэд үтсийн ажилд орчсон байдлаар 200 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн төсөв тооцоо гарсан байгаа. За тахилгаан дулааны үн тарифыг эрчим хүчний тухай хуулиар эрчим хүчний зохицуулахороо хариуцдаг. Эрчим хүчний зохицуулахороос хамгийн сүүлд өгсөн мэдээллээр бол за энэ түүхий эдийн бараа үн өсөж байгаатай холбоотойгоор тахилгаан дулааны эрчим хүчний үйлдвэрийн хэрэглэгчийн үнийг дор хаяж 20 орчим хувиар нэмэгдүүлэх тооцоо судалгаа хийгдсэн байж байгаа. Энэ зохицуулахороны хүрээний асуудал учраас одоо зохицуулахороо шийдвэр гаргаж асуудлаа шийднэ. За ерөн тахилгаан дулааны эрчим хүчний үнийг нэмэхгүй бол за үйл ажиллагаа явуулахад маш хүндрэлтэй санхүүгийн нөхцөл байдал үүсэж байна. За энэ чадлын дутагдалд бол орж ирсэн тухай манай гишүүд мэдж байгаа. Энэ чадлын дутагдлаас гарах хөрөнгө оруулалтыг нэмэх нэг гацааж байгаа том хүчин зүйл бол яг харахгүй төрөөс цахилгаан дулааны эрчим хүчний үнийг хатуу барьж байгаатай холбоотой. Тийм учраас цахилгаан дулааны үнийн эрчим хүчийг эрчим хүчний үнийг одоо нэмэх зайлшгүй шаардлага байгаа гэдгийг хэлээ.